Та шүдний эмчээс айдгүй. Жоохондоо яг үзүүлсэн чи амар загнуулаад гарсан тэгээд амар тийм баг өстэй травма тийм шиг амар. Өдөрт хэдэн удаа шүдэ угааж байгаа юм? Ер нь бол хоол идснийхаа дараа 1-30 минутын дараа угаахыг хичээдэг. Өглөөрөө даал заавал өдөр ланчны дараа бас заавал уудаг. Амар царайлаг охин. Гэхдээ ингээд шааш үттэй. Альсвал маш энгийн охин. Гэхдээ амар гой цагаан шүттэй байлаа гэж бодоход та юу нэлээд агай хөөх юм байна гэж бодоход. Ер нь тэгээ хацаж үзчихэж нэгддэг. За шүд хараа. Тасаад авчиё. Шүдний эмчтээс дагуулж оруулаа. Ер нь шүд арчлах яагаад маш чухал гэж боддог вэ? Ер нь бол угаасаа эрүүл мэнд талаасаа тэгээд бас ингэж үнэр харагдах талаасаа юм бүх талаасаа амар чухал гэж боддог. Дээдлээ нэг 3 угаах юм уу? Ер нь тиймэрхүү нэг сайн цэвэрлжлээ гараа нэ. Шүдний утсаа хэрэглээрэй. Утсыг сайн хэрэглэвэл нөгөө цоорлол нь арай бага гэдэг болохоор шүдний утсыг сайн хэрэглээд шүдний өдөрт 2 удаа цавал угаагаарай. Бас давхар нэг хилнийхаа юуг сайн бохирыг цэвэрлж аваад гэж байна да. Ер нь шүд бол айгүй нэг олон өвчний суур болж өгд юм байлээ бид нар мэдэхгүй явснаас болоод тэгээ шүд бүр ингээ бөөрлөө зүрх рүү ч юм уу одоо маш олон зүйл рүү нөлөөлдөг учраас арчлаад байхад мөнгө орохгүй айгүй чухал зүйл байхгүй тийм болохоор биднээс анхаараарай гэж хүсэж байна. Шүд ирүүл бол би ирүүл гэдэг аяа өрнөж байгаа байхгүй. Тэгээ та ингээд ирүүл шүдтэй болоход нэг алхам ойртлаа гэдэг. Зөв юм уриалга өгж байгаа юм. Тэгээ таас ойртныхаа хүмүүст мэдээлэлээ түгэж агаарэ гэж хүсэж байна. Маш баярлалаа.